Хүний санах хой гэдэг маш гайхалтай зүйл. Өнгөрсөнд болсон ямар нэгэн зүйлийг бидэнд санахад тусалдаг. Хэн хизээ эсвэл юу гэдгийг санахгүй бол бид баларх болно тийм биз? Гэхдээ чи өмнө хизээч болж байгаагүй зүйлийг санаж байсан уу? Ямар нэгэн байдлаар бүх хүн ийм мэдрэмж авсан л байх ёстой. Яа харахгүй яг энэ газар, яг энэ хүнтэй яг ийм зүйл хийж байсан. Гэхдээ хизээ ийм зүйл боллоо. Дижаву гэдэг үг нь аль хэдийн харсан хэмээн орчуулагддаг. Энэ нь маш түгээмэл байдаг зүйл бөгөөд дэлхийн нийт хүн амын 70-аас их хувь нь энэ мэдрэмжийг авсан байдаг. Гэхдээ үүнийг тайлбарлахад маш төвөгтэй. Учир нь ойлгоход ямар ч тодорхой зүйл байхгүйгээс гадна хийсвэр үзэгдэл. Хүн болгонд маш түгээмэл болсон учраас хүмүүс зүгээр л байдаг л зүйл хэмээн ойлгож эхэлсэн. Гэхдээ мэдээж энэний тухай хэд хэдэн онол болоо тайлбарууд байдаг ч ойлгомжгүй хэмээр л байгаа. Дижаву буюу аль хэдийн харсан гих тайлбараас гадна 30-аад өөр төрлийн үзэгдэл байдаг байна. Яг л аль хэдийн очсон, аль хэдийн мэдэрсэн, аль хэдийн уулзсан гэх мэт. Бидний нэрлээд байгаа дижаву нь энэ бүх ялгаатай 30 төрлүүдийн нээлбэр бөгөөд бүгд нэгэн зэрэг мэдрэгдэхийг хэлээд байгаа юм. Эдгээр нь бүгд урт болоод богино хугацаанд үргэлжлэж болно. Бүр цаашлаад энэхүү үзэгдэл нь юмсыг буруу таних синдромтой адилхан байж болох бөгөөд энэ нь яг л хайртай хүн чинь дүр эсгэж чиний эсрэг зогсоод байгаа юм шигээр мэдэрнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл танил биш зүйлийг хурамгаар танил болгож байдаг ба дижавугийн яг эсрэг нь юм. Эрдэмтэд дижавуг лабораторид дахин үүсгэх туршилтыг явуулж байсан бөгөөд хэд хэдэн амжилттайгаар дууссан юм. 2006 онд хамгийн анх хоосын тусламжтайгаар хүнд дурсамж үүсгэх туршилтыг явуулж байжээ. Яг л тоглоом тоглож байгаар эсвэл ямар нэгэн зүйл хийж байгаагаар дараа нь тэдэнд энэ дурсамжаа мартах эсвэл санах гэсэн хоёр сонголт өгдөг. Ингэснээр хизээ нэгэн өдөр дижавутэй нүүр тулах үед энэхүү дурсамжийг өдөөж өгнө гэсэн үг. Зарим хүмүүс VR технологи ашиглан энэ мэдрэмжийг авахыг оролдож байсан. Нэгэн судлаач туршилтанд оролцож буй хүнээс түүний дурсамжийг аван виртуалаар харуулж дижавуг үүсгэх туршилт хийсэн бөгөөд оролцогчийн тархиныхын бичлэгийг авсан юм. Үр дүнд нь дижаву бол зүгээр л санах хаан байдаг л үзэгдэл. Яг л чи хэрхэн хоол хийх гэдэг зүйлийг тархич нь хааны газараа хадгалаад хэрэг болох үедээ гаргаж ирдэг шиг дижавуч бас аливаа дурсамжийг чамд мэдэгдэлгүйгээр хааны газар хадгалчихдаг байж болно. Гэхдээ энэ ойлголтыг хүлээж авахд их хэцүү. Бид ямар нэгэн танил мэдрэмж авдаг. Гэхдээ хизээж бүтэн санаж чаддаггүй шүү дээ. Энэ үед тархи төстэй байж магадгүй хуучин дурсамжуудыг дахин ажилуулж бидэнд сануулах гэж оролддог. Зарим судлаачид хэлэхдээ тархин зөвхөн богино хугацааны ой санамжаас урт хугацааны ой санамж гэсэн замаар бидний санах хой ажилдаг хэмээн үздэг байна. Үр дүнд нь бид ямар нэгэн шинэ мэдээлэл авах үед тархи аль болох урт хугацааны ой санамж руу оруулахыг оролддог гэсэн үг. Дундаас нь мартчихгүй л бол. Харин зарим хүмүүс renal cortex гэх тархины эсхийг буруутгадаг. Нэгэн судлаач 21 настай хүний тархины зургийг судалж үзжээ. Hippocampus бол бидний санах хойтой холбоотой бүхий л зүйлийг хариуцдаг ба ямар нэгэн сэтгэл хөдлөл агуулсан зүйлийг санахтай гарамгай. Сонирхолтой нь hippocampus нь сэтгэл хөдлөлтэй шууд холбоотой байдаг. Гэвч сэтгэл хөдлөлтэй холбоотой дурсамж хизээч хуурамч дурсамжийг хадгалдаггүй гэдгийг мэдсэн юм. Харин судлаачид хүний шийдвэр гаргадаг тархины хэсгийг судалж үзсэн бөгөөд дижаву нь хүний дурсамж гэхээсээ гадна бидний дотроо зөрчилдөг зүйлстэй холбоотой байж болох юм гэдгийг ойлгосон. Өөрөөр хэлбэл тархи бидний юу гэж бодож байсан болоод жинхэнэ амьдралд юу байсан гэх зөрчилтэй дурсамжуудыг шалгаж байдаг гэсэн үг. Өглөө болгон гарч гүйдэг хүмүүс тухайн газар болоод тэр үеийнхээ мэдрэмжийг санах маш амархан шүү дээ. Гэхдээ тархич нь ядарсан, стресстэй, эсвэл ямар нэгэн товхгүй мэдрэмж авсан үед бүх зүйлийг ажиглаж тархи руугаа шилжүүлэх хэцүү байдаг. Мөн үнэндээ чи ийм биш байгаасаа гэж бодож байсан зүйл чинь бодит байдал эсрэгээрээ байх үед ирээдүйд дижаву мэдрэх нь илбэг байдаг. Цаашлаад хуваагдмал ойлголтын онол гэж байдаг ба хүмүүст хамгийн ойлгомжтой бас энгийн онол юм. Чи зүгээр л нэг зүйлээ хоёр дахь харж байгаа. Гэхдээ эхнийхээгээ тэмцэн анзаараагүй улмаас тархич нь бүдэг бодгол санах гэж оролдож байна гэсэн үг. Хүн маш амархан сатаардаг. Тийм ч учраас дижавутай таарлах магадлал маш их байдаг. Хүн сатаарах үед жишээ нь уцаа оролдож байх үедээ өөр зүйлд анхаарлаа хандуулах юм бол хүний тархи бүх мэдээллийг нэгэн зэрэг боловсруулахад асуудал үүсдэг бөгөөд харах өнцөг юмсыг ойлгох чадвар чинь хоёр хуваагдчихдаг гэсэн үг.
Энэ чиний тархийг их ихэнх сандрахдаг байх нь. Тэгэхээр дижаву мэдрэмж нь хаяада дижаву биш ч байж болно гэсэн үг. Өмнө болж байсан үйл явдалтай төстэй үйл явдал тааралдах үед энэхүү мэдрэмжийг авдаг. Гэхдээ үнэндээ бид сандаггүй шүү дээ. Эсвэл бүр зүудж байсан байж болно. Орон зайн ойлголт гэх үзэгдэл нь бас л дижавутай холбоотой байх боломжтой. Чамд маш танил өмнө хизээн газар ирж байлаа гэх бодол төрж байсан байх. Эсвэл чиний харах өнцөг болоод юмсыг ажиглах чадвар маш сайн байдагтай холбоотой байж болно. Ихэвчлэн эмэгтэй хүмүүс ийм байдаг. Хит их зүйл нэг дор анзаараад байвал тархинд маш их мэдээлэл очдог. Эцсийн эцэст энэ бүгдийг холбож байгаа ганцхан зүйл бол ухамсар гэдэг зүйл. Ухамсарын тухай хит хэдэн ойлголт байдгаас ухамсар гэдэг бол бидэнд ирж буй мэдээллийг хэрхэн боловсруулж буй үйлдэл бөгөөд юмсыг хэрхэн ойлгох харах зэрэг юм. Цус харуултаас үүдэн хүн орон зай алдагддаг өвчин туусдаг. Хеми спешиал буюу альва юмсын эсвэл бүр өөрийнхөө биеийн тал хэсгийг анзаарч харж чадахгүй болох үзэгдэл. Эрдэмтэд ийм хүмүүсийг дижавутай тулгарх боломжгүй хэмээн үзэж байсан ч энтэд буруу бодож байжээ. Энэ нь хэдийгээр бид мэддэггүй ч гэсэн бидний эргэн тойронд маш их зүйлс болж байдаг гэдгийг хэлж байгаа юм. Эсвэл чи матриксын ертөнцийн талаар итгэдэг бол дижаву нь матрикс байж болно гэх санааг төсөөлөхөд тийм ч хэцүү биш. Бидний програмчлалт донд явж буй бяцхан алдаа байх. Гэхдээ энэ зүйл нь хэтэрхий хийсвэр. Гэвч тодорхой хариулт байхгүй. Энгийн дижавугээс гадна урьдчилан таних дижаву гэж бас байдаг. Хараахан болоогүй зүйлийн талаар мэдэх гэсэн үг. Жишээ нь чамааг ингэж хэлхийг чинь яг мэдэж байсан юм. Эсвэл хэн нэгнийг хэлэхээс өмнө төрүүлж хэлэх. Эсвэл хариулах. Бүр тэрний юу бодож байгааг нь би мэдэж байсан юм гих зэрэг. Дурсамж гэдэг зүйл биднийг үргэлж ирээдүйрөө чиглүүлж өгч байдаг. Төсөөл болоод бүтээлч байдлаас эхлүүлээд дараа нь юу хийх, бүр ямар нөхцөл байдалд хэрхэн хандах вэ гэдэгт тусалж байдаг. Ямар нэгэн зүйлийг тууштай бэлтгэх нь хамгийн чухал гэж ярьдаг. Тэгвэл ой санамж нь биднийг ирээдүйд бэлдэж байгаа юм шиг. Дижаву үүнтэй адилхан байж магадгүй. Хэрвээ энэ зүйл нь бидний санамсаргүйгээр далд булагдсан дурсамжаас үүдэн бий болдог юм бол ирээдүйд юу тохиолдохыг мэдэж буй үзэгдэл нь мөн адил далд булагдсан дурсамжаас үүдэлтэй байж болно гэсэн үг үү? Хүний харах өнцгөөс л хамаарна. Тэгээд эцэст нь чи энэ бичлэгийг аль хэдийнэ үзчихсэн тийм үү?